Хотын төвийн бүсэд байрлалтай энэхүү хотгон нь хуучнаар байрлагчдын гудамж гэх нэртэй байсан. Тэгвэл энэхүү тус газарт 672 айлын орон сууцыг 2016 оны 4-р улирал багтаан ашиглалтад өгөхөөр болжээ. Мөн энэхүү шинээр баригдаж байгаа орон сууц нь хотын төвд байрлалтаагаас гадна ипотекийн 5% зээлд хамрагдах боломжтой хэлж байна. Энэ хугацаанд энэ барилгыг юугаар одоо давуу талтай юм бэ гэхээр зэрэг хүмүүсийг 5-30% одоо урдчлагаа цуулж аваад үлдсэн хувийн одоо дэд бүтцийг засгийн газараас сэргэжүүлж байгаа хөрөнгөөр хийгдсэн учраас бид нэр энэ барилгаа 5% ипотекийн зээлд банкнд хамруулж өгч байгаа маш давуу талтай юм аа. Энэхүү барилга нь доор иж бүрэн авт зогсоолтой, нэг давхартай үйлчилгээний заалтай 4 блок орон сууц юм а. Аз жаргал хотхон нь 7 сарын 18 хүртэл урамшуулалтаа хямдарсан үнээр цахилгаа авч эхэллээ. Суглаат урамшуулал ихний 100 цахилагч 2 өрөө орон сууц, 2 ширхэг авт зогсоол, 7 ширхэг Prus 30 маркийн автомашины эзэн болох боломж үүрдэжээ.